гал хөндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг хэсэгчлэн шилжсэн хугацааг 9-р сарын 15-ныг дуусан сунгасан байна. Манай улс коронавирусын халдварыг дотооддоо алдаагүй. Нөхцөл байдлыг харгалзан 9-р сарын 15-наас хойш зарим хязгаарлалтын дэглэмийг сулруулах цуцлахаар төлөвлөжээ. Монгол улс COVID-19 цар тахлын халдварын эрсдлээс сэргийлж өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжсэн хугацааг өмнө нь 7 удаа сунгаж байсан. Харин энэ удаа 15 хоног сунгах шийдэл төрсөн байна. 9-р сараас хичээл сургууль эхлэнэ. Зарим хилийн бомтыг нэмж нээж, экспортын орлого нэмэгдүүлэх, эрсдлээ тооцоолж, олон нийтийг хамарсан спортын арга хэмжээг зохион байгуулах зэрэг асуудал хөндөгдсөнийг их сурвалж мэдээлж байна. Хилийн чандаас эх орондоо эрэхтэй вирусны халдвартай батлагдсан иргэдийн 57% нь Орос, Японы улсаас, 43% нь бусад 15 улсаас иржээ. Манай улс 6-7 сард 6000 орчим иргэнээ тусгай нислэгээр татан авсан бол 8-р сарын 24-ний өдрийн байдлаар 13 удаагийн захиалгын нислэгээр 3127 иргэнээ татан авчээ. Цаашдаа хилийн чандаас хүсэлт гаргасан иргэдээ татан авах ажлыг эрчимжүүлж байгаа учраас Монголд коронавирусын халдвар зөөвөрлөгдөж орж ирэх эрсдэл өндөр хിവэр байгааг улсын онцгой комиссийн хэлж байна. Одоогоор цар тахлын улмаас дэлхийн 60 орчим улс онц байдал зарлаж 50 улс хүл хорой тогтоон 80 гаруй улс хилээ хэсэгчлэн болон бүрэн хаажээ. Мөн хүл хорой тогтоох хилээ хаасан хугацаагаа сунгаж байгаа юм байна. Төрөөс эргэнт хүрч байгаа үйлчлэгийг цахимжуулж авилах хүн сурдлыг халах чиглэл